Улсын хурлын гишүүн Саран Гэрэл тойргийнхаа иргэдтэй үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлаар уулзлаа. Гишүүдийн тоог нэмэх сонгуулийн тогтолцоо цаазын ял гээд олон өөрчлөлт багтаж магадгүй байгаа юм. Хаан улс төргийн иргэд хуультай холбоотой сайн мөх шүүхэд өөрсдийн саналаа хэлцгээсэн юм а. Үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулж шинчлэн найруулах талаар олон нийтийн дунд санал асуулга явуулах болсон. Хамгийн сүүлд 2019 онд үндсэн хуульд шинжилэлт хийсэн Улсын хурлын гишүүн Саран Гэрэл хаан улс дүүргийн иргэдтэй уулзалт хийж үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах төрийн сүлдийг өөрчлөх Улсын хурлын гишүүдийн тоог нэмэх тал дээр иргэдийн байр суурийг сонслоо. Гишүүд цөөхөн байгдсан гадны нөлөөлөлд автах эрсдэл байна л гэж үзэж байгаа юм билээ. Энэ би шулуухан хэлж тэгээд Монгол Улсын тусгаар тогтнолын асуудал тэгээд төр гэдэг маань өөрөөр парламентын тогтооны асуудал энэ олон улсад өрнөж байгаа нөхцөл байдлаар холбоотойгоор Монгол Улсын томоохон эрх ашигын үүднээс бол энэ асуудал ингэж хандж байгаа юм лээ. Үнэхээр нам май нам шиг байж чадах юм бол энэ үндсэн хуулийг өөрчлөхөд болохгүй масгаа гэж нэгдүгээр бодож байна. Хуулийг хэрэгжүүлж чадахгүй байгаа болохоос үндсэн хууль ерөөсөн одоо болохгүй юм бол байхгүй шүү дээ. Үнэхээр оруулах шаардлагатай юм байгаа бол оруулаад явсан зөв гэж харж чинь цаг үе дагаад юм энэ чинь хөгжих ёстой. Нэг байх байрндаа суугаад байж болохгүй. Хууль өөрчлөлт юм байх ёстой гэж иргэн үнэ бодож байгаа. За мөн нөгөө төрийн сүлэн дээр би бас яг адилхан тэр нэг 60-92 оны төрийн сүлбэн үнэхээр нэг бидний амьдралд ойрхон бас бодит зүв айтайхан тийм төрийн сүл байдгаа. Тэгээ энийг бол бас дэмжиж байгаа. Мон өнгөрсөн 4-р сарын уулзалтын үеэр хэлэлцсэн иргэдийн тулгамдж байсан асуудлын шийдэл хэр төвшөнд явагдаж байгааг тайлбарлаа. Иргэд хороод өргөсөн тулгамдж байсан асуудлууд шийдэгдэх төвшөнд хүрч эхнээсээ ажил хэрэг болж байгааг талархсанаа илэрхийлсэн юм.